Байна уу? Бен хараа. Оо бен. Хараа. Өнөөдөр ээж чамтай танилцна гэсэн хараа. Бен хараа. Байна бен. Хараа. Өнөөдөр ээж чамтай танилцна гэсэн хараа. Бен хараа. Байна бен. Байна уу? Бен бен. Оо бен. Өнөөдөр миний хараа гэртээ байж гараа заа ёо. Ээж төр танаа гэрт очиод ээжтэй чинь бас чамтай танилцна. Бен хараа. Байна бен. Хараа. Өнөөдөр ээж намайг чи юу ямар хүн амьтантай уулзаад яваад байна? Тэр хүнтэй чинь танилцъя гэсэн хараа. Байна хараа. За тоглосон юм аарай. Оо тийм байлгүй тий. Харин ойлгосон. Яасан гинэ тэгээд. Өнөөдөр миний хараа гэртээ байж гараа заа ёо. Ээж төр танаа гэрт очиод ээжтэй чинь бас чамтай танилцна. Ёстой гоё уулз тай. Байна хараа. За тоглосон юм аа. Оо. Ойлгочиход ахтал тавтаад яриад байх юм аа. За за за. За за удахгүй уулзъя. Удахгүй уулзъя хараа. Баяр таа. Баяр таа. Хараа тарилх хүнтэй байх ямар сайхан юм бэ? Ингээд хүнтэй суугаад, хүүхэд гаргаад, ээж болоод, эмээ болоод өглөө. Ямар муухай өгүүлч вэ? Тэт ямар тест найз залуутай олчлоо. Харин ээж яаж ойлгуулж хэлэх вэ? Ээж би найз залуутай олсон шүү дээ гэж юу яриад байгаа вэ гэж уурлах байх та. За зарлаж байгаа хэлэн дээ насан цэмчугаасаа. Ээ яасан бэ? Аа зүгээр. Энэ гэрт хоёулаа амьдэрч байж бити миний юмд хар хүрээтэй заа юу? За. Байсан юм а байсан байрнаас нь очиод авах гээр л байсан байранд байхгүй болчих юм. Тэгээ байсан байранд байхгүй болчих юм. Байсан байрнаас хайч чо гэж бодоод байсан юмны тухай бодол надад төрөөд байгаа байхгүй юу? Ямар муухай хөлн байсан гэж бий чод. Харин тий. За яах гэж дуудаад байгаа? Ээ охин нэг л өдөр хүнтэй суугаад явчихвал яах вэ? Тэгэл яадаг юм машин дэргэд суугаад явна үздий. Юу сүртэй ич хийч одоо. Ээж. Охин нэг л өдөр хар хүн дагаад яваад өгвөл яах вэ? Хүй миний охин. Хар нэгэр найзтай болсон юм уу? Яадаг юм тэрнтэйгээ найзлаад англи хэлээ гадаад хэлэндээ сайжруулчих واخгүй юу? Үгүй ээ. Би найз залуутай болсон. Аа, найз залуутай болсон юм уу? Тэгэд миний охин аль төрөөний л ээжтэй ээжээ би нэг л өдөр хүнтэй суугаад явна ч юм уу? Ээжээ би хар хүнтэй болсон гэсэн бол ээж нь шууд ойлгох л байсан ш. За за гоё ягаад ямар гоё юм бэ? Охиныхоо найз залуутай болсон гэж сонссон чинь залуугийн маань үе санаанд орчлоо. Яасый. Залуу байхад чиний аав чинь их гоё романтик хүн байсан. Ээж дээр нэрж уулзах болгондоо өдөр болгон гоё гоё үг хэлнэ. Нэг өдөр аав чинь айгүй баргаар царайда үрээд ирэхгүй юу? Тэгэхээр ээж нь хүүшээ наа царай чинь нэг л биш ээ. Би чинь зүгээр өгсөн чинь. Миний би айгүй муу байна. Би сая имчит үзүүлсэн чинь. Миний цуснаас цагаан бөө мэлэрлээ. Цуснаас чулуу илэрлээ. Харин зүрхнээс чамайг оллоо гэдэг байгаа. Аа яана. Тэгээ яасан? Тэгтэл би аавын чинь тийм том зүрхтэй хүн гэдгийг мэдсэн шттээ. Яана ямар амар том зүрхтэй юм бэ? Ээжээ одоо тэгээд тантай ярь танилцсан гэсэн. Ээжтэйгээ одоо ирж байгаа. Чи ямар сонь тэгээ цагийн тулгаж хилдэг юм бэ? Яасан? Гэхдээ одоо тэгээ юу ч бэлдээгүй яах юм бэ чи? За яах вэ? Дэлгүр ороод юм авчих л да доош дэлгүр ороод. За тэгээ ээжэд тэгвэл доошны дэлгүр ороод юм аваад ирээ. Миний охин гэрээ янзлаа байж гараа заа ёо. Хурдаараа ээжээ. За баярлалаа ингээд та манаа Тингис мини маркет болон Тингис супермаркет болон Тингис хайпермаркет. Ой, би юм аваагүй байна. Аваач тэгээд. Авахгүй чи. Энэ бохитын. 50. Хөөе, би аваагүй шүү дээ. Би үнийн хэлж гээ. Оо, би авсан юм а 50 гэж байгаа юм болоо гэх гайхтаа шин. Юм уу хааж тийм чи. За уучлаарай, ажлын анхны өдөр байна. Байна уу? Яасан гинэ? За би одоо очлоо. Ичи. Яасан би минь нэг жоохон ажиллахчлаа. Танаатга бичүүлж гараад ирээ заа ёо. За тэгээ тэгээ. За. За сайн байна уу? За баярлалаа. Ингээ та манай Тингис мини маркет уу? Тингис супермаркет уу? Яна. Уучлаарай надад жоохон яарч явах. Хайрлаж бичүүлчихээ. Та үйлчлүүлсээр. За миний топ шоп бичээр яраад. За баярлалаа. Ингээ та манай Тингис мини маркет болон Тингис. За баярлалаа. Ингээ та манай Тингис мини маркет болон
За миний дээр энийг хурдан бичээч. Баярлалаа. Энэ 7 хоног бол бид бүхэн бол үйлчлүүлэгчдийн инээмсэгдэж байгаа гэдэг бол аян явж байгаа. Ингээд 100 мянган төгрөгнөөс дээш худалдаа авалт дутсан бол та бүхэн хосоороо хайнаа нь явах эрхийн төлөө. Миний дээр энийг хурдан бичээч. Бидэн боломжтой маа. Ингээд энэ 7 хоног бол инээмсэгдэж байгаа. Чаа ямар сүртэй юм бэ? Ой хүн тарган байж болно тагхай гэж болохгүй шүү яа. Ой юу гинэ? Хүн бүдүүн байж болно бүдүүлэг байж болохгүй шүү заа. Чи юу ач юу? Чи яа яа чи? Юу цаад байгаа чи? Юу яа чи? Бай натрав чи. Баярлалаа. Ингээд манайх 100 мянган төгрөгнөөс дээш хутлаа авалт дутсан бол хосороо хаянаа. Йоо би танд хаянаа гэж хэллээ. Ядчих тоёрыг чи ядахгүй маа. Чи ди бичээч. Энэ 7 хоног бол инээмсэгдэж ухтээ гэдэг аян бол явж байгаа бол аян энэ код нь хэд юм бэ? Код оруулаач. Кодгүй юм явж явах юм. Чи ди бичээч. Ой энэ таних биш байна. Тэгэд бид нар бол 100 мянган. Энийг бич. Йоо хайнаа нь явах байсан. Би юу н ямар дурандад хоёрыг хайнаа нь явуулах гэдэг юм уу? Манай захирал хийлгэсэн заа юу? Тэгэж ярил би ч өөрөө хайнаа нь явж үзээгүй. Йоо, ийм үтхгүй. Би хайнаа нь явж үзхийсэн гэж зүндөө боддог. Маа, энийг үчээдхэн чи ёо. Би иргэн торгомсог илсэндээгүр хүл нүцхэнгүйгээд хайнаа үнэхээр сайхан байх дээ гэчээ. Энийг бичээч. Тэгээд танд болвол явах гээд. Амаа тат банд минь. Энийг бич. Үчи бичэлдэ. Хайнаа. Маа, ташаад үгүй. Хайнаа. Энд ашаан гоос. Инээм сэглэж маа энийг амандаа игээ дугаа бич баярлаа маа миний хүч инээм сэглэж ухтыг гэдэг аян бол оо гэхдээ би бол инээмэргүй байна бичээч 35 мянга боллоо заваас юмч альтгүй ингээ бичихгүй хүний алим хазаад идэх ах юм та өөрөө дайл явж дээ үчи хурдан мөнгө нөгөө явуулдаа чи ёо ёо энэ 70 олон алгатаа дахаар хорсоод байна Фоо 30 мянга төгрөг аваа гараад ирсэн байж тээ. Одоо тэгвэл эдгээр чинь бүгдийг буцааж уншуулна заяо. Хайнаа нь явах чинь өстө чипуха боллоо доо. Ой! Үчи мөнгөм яаж хийж үрсдгий ой. Яаг яарж байгаа дутуу мөнгө авсан байна. Яшинс гэдэг 5000 төгрөг би өгч чи. Надаа бүшиг явж үз. Дараа таарлахаараа 5000 чи өгнөө. За авахгүй за. Өгнө гэж. Авахгүй. 5000 төгрөг өгөөгүйсэн бол талхиар чи савах байсан заяо. Оо яана. Байна 30 ав. Баярлалаа та манахаар үйлчлүүлсэн дараа битгий хаяара өөр хой чи энийг бичэлтэй чи яа навш гэж ажилласаа гарна хой өөрөө сайхан хайнаа явна хой энэ чи бичгий байдгээ Ямар удаа явд юм бэ та чи одоо? Ор явахгүй яс чи. Буяси. Яаки? Энд доотлын дэлгүүр дотор нэг муухай юмд баахан дээр хүчтэй хэлгүүлж орж ирлээ. Юу асыг? Энд дад руу баахан хатгатаа ийцэн. Одоо энэ дадан дээр нэг муухай том гарын сар бууны ором гарцсан. Энийг одоо даруулж шивээс хийлгэхээс. Ах та яг хүн дээрлгүүлэх юм уу? Би хүнд дээрлгүүлж болохоо байцсан яацгүй. Моо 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 яач. Би тэн хүний зэв дургу хоёр зэрэг зэрэг хүргээд байгаа яацгүй. Ямар муухай хүн би очиж ууцнаа тэр чи. Яасан гинэ? Оо хараа. Эжэ миний нүгөө яриадсан манай найз залуу. Танд цагдаа. Сайн байна уу та? Намаг ин кичин гэдэг би цагдаа. Хаа. Сайн дорс эжэний хүнс таамир дээрлгэж орчихсан биш үү? Миний хатам ээжигүү. Чи зүгтээ үсттэй. Тийштэй яаж байгаа юм миний хатам ээжиг. Ямар ч асуудал байхгүй. Гүүг тэгэж ярихгүй за. Тэр нөхрийг олж авчраа танаас би өөчлөх хүлгэн мэдвэ ээжэ. Одоо ярих хараа. Яах юм бэ? Яах. Гүү юу ярьж байгаа ээжэ? Энэ хорны цагдаа чи манаа найз уухгүй юу? Тэгээс яриадах юм. Гүү миний охин одоо бүх хил ам болноо. Санаа зовлтгүй ээжэ манаа он цагдаа штэ. Аха. Гүү одоо тэгээ би тэр үтэй чи уцраа олцсон штэ. Санаа зовлтгүй ээжэ цагдаа гэсэн штэ. Би тэгээ одоо бүх хил ам болноо. Штэ. Тэгээ цагдаа л байна штэ цагдаа л байна. Харвас цагдаа багч чи ээжээ цагдаа ээжээ цагдаа штэ ээжээ цагдаа гэдэг ах юм би яах вэ оо яна цагдаа гэх юм уу харвас цагдаа багч чи цагдаа гэдэг ах юм ямар муухай стресстэй өдөр вэ хөө ээжээ отгоо гээлдэг зөв үү би цагдаа тий
чи эмч байна. Үгүй. Цагтаа. Энэ яг харвас болоод чи. Үгүй. Тэгээ цагтаа л байна тий. Цагтаа багт цагтаа гэдэг ах юм. Ширээ аваа шийдчих шүү. Ээж. Тавшир ээж. Таарна гэж яриад байгаа юм. За хурдлаа. А байна уу? А боёо юу? Биш боёо юм. Таны хорогоор чи юу болоод байна? Сайн супермаркет дотор нэг нөхөр танкарсан байна шүү дээ. Тогрогч нь уу? Миний хажууд байна. Гэрийн палачтай, богн хар үстэй, пиндгэр авгаа байна. Юу гэнэ? Магшилэн таарсан сайхан адагтай байна. Манай хатам ээж юм аа. За чи тэр нөхрийг хурдан олж очиад өөчлөх ойлго мэдв. Хайг нь би ч хуруу мессежээр явуулчи. За болцно. Болцлоо. Хараа ээж нь яасан юм? Ээж орж ирэв юм уу? Ганцаар орж ирсэн шүү дээ. За ээжийг олоод ирээ. За за хурдаарай. За. Ээжээ. Чи танай хүн цагтаа юм байна. Аха, яа гой цагтаа гэж. Оо, ямар учиртай юм бэ хөөе? За, за амар гэрээ. Сайн байна. За, дагуулаад ороод ирлээ. Энэ хүн мөн үү, тийм ээ? Тий. За. За, юу болов? Оо, үчиг намайг цагтаа бариулж байгаа юм уу? Үгүй ээ, хүүхдүүд ингэчтэй. Уучлаарай, миний хүү ч гэсэн цагтаа заяа. Би хүүгээд очиж. Байна уу? Оо, байна ээж. Оо, миний хүү ээжиг нэг цагтаа барьчлаа. Яасан гинэ? Ээжиг нэг цагтаа барьчлаа. Аль юу ярих вэ? Яриг чи. Байна уу? Аа, байна би цагтаа байна. Аа, таны цагтаа хамаагүй. Ой, ажилла хийж байгаа уу? Ерөөс хамаа байхгүй заа ёо. За, ихс нар хоорондоо тэгээ яриул яриа, зогцвол зогцоо. За, бидний ихс нар минь ажил дээр ажил болоод ээ л дөө. Тэгээс өчнөө ажил байна уу? А боёо, яасан? Оо, яг уулзуулж чинь, яг хатам дээр чинь дагуулад ирсэн байна. За, сайн байна. Наад хоордон зогцуулж гараад ирээ. За. Наад хоорондоо чи манай ээж ус цагдаа дөрөгдсөн байна. Оо, ямар балаа юм бэ одоо? Өнөөдөр ч одоо ээжүүдийн өдөр юм уу хайшаа гэж. За, за. Чи юу яач? Утсыг нь явуулчих би тэгээд яач. Зөвлгөө өгөөч. За. За, ихс нар яасан? Яг яасан? За. Цаг ярилцсан аа. Өөрөө тайлсан байхгүй наа. Фантом ус байгаад тээ. Ээ, за одоо. Байна уу? Оо, байна уу? Оо, байна. Ой, их хүүч ярилцсан ба та хаана гоо хайгаа өгч би танд туйлын зөвлөгөө өгье. Оо, за. Та хаана байна? Байна уу? За, хөөе, тань хайг чи юу лээ? 57-гийн 27. Одоо хайг нь хэлчихв. Байна уу? Хэлчихв. 57-гийн 27. Та туйлын 57-гийн 27 гинэ. Байна уу? Байна, байна. Аа, байна, байна, байна. Та хайгаа хэлдэг надад ярил. Оо, за. Та хайгаа хэлдэг. 57-гийн 27. Оо, та хайгаа хэлдэг. Зэрэгцээ. Байна уу? Энэ зэрэгцээ хүн тоо хэлээд та хайгаа надад өгөөдөгтөө. Байна уу? Дахиад хэлдэг. За. 57-гийн 27. Оо, та дугаа хэлдэг. 27. Ямар хэцүү байнаад мөнгөний асуудал дараа нь болдоо тоо хэлж. Байна уу? Байна, байна. Өөнь хүн нэг мөнгөний тоо хэлээд та надад яг хайгаа тодорхой өгөөдөг надаа. Хөөе, хайгаа тодорхой өгөх гэдэг шүү. 57-гийн 27. Та дугаа хэлж байгаа шүү. Ямар зовлонтой юм бэ та чинь? Наад утсчээ нүү яриа чи утс руу орж ирээд яг энэ заалт дээр чи юм шиг яриад үүштэй чи. Амар таны би дахид дугуур заграаны арга хэмжээ авна шүү. Бано. Байн байн. Ой, шайга өгөөдгөө энэ хажуу зэрэгцээд нэг юм яриад байна. За, хайгаа дахид өгөө. А та тэрдээ тоги 27. За, за, за ойлголоо. За, яваад өчөө. За. За. Ой, ой, та уцаа бол. Та уцаа бол. Таны тэр танил тал ерөөсөө хамаагүй шүү аа. Юу вэ нэг сонь 60 надад зарцсан тэнийг бухлуу өстэй аваач. Үе чич ямар амир охин бэ? Амир, амьштай. Яг чиш өөдөө ээжээс. Үе яг тэр би өөдөдгүй чи. Баяртай өөрөө. Үе чи зодох нэ чи. Тийм байхгүй. Зодсон за. Энд ер нь 57 дугаар байх нэг л байна уу тий? Зодсон байгаа. Нэг ямар нэг хайган дээр эргэж орж ирээд байх ямар сони юм бэ чи? Үүдэн дээрээс нь хоёр буцлаа чи. Байна уу? Оп, байна уу? Ой, ихч та хаана байна? Би таныг ой, та уцаа бол. Ой, та уцаа. Уцаа ирчээ, уцаа ирчээ, та уцаа ирчээ гэж. Уцаа та наад гав бол. Та бол таны тэр танилтал ерөөсөө хамаа охин. Хай на суулт дууснаад утсан шаачлаа. Байна уу? Игч маань яг утсаа тавьчих яа гэж. Байна уу? Би бүр хаацсан баг хийж. Оо, оо. Оо цаа. За дараа яг уулзуул чинь дараа. За сайн байна дөө. За. Хүн чи ирсэн. За болох. За. Ээ чанаас би одоохон уулзах хөдлөх нь мэдөө. За та яахаара? Хуй. Хуй, ашгүй минийхөө өөрөө хөрөөж рүү. Нүг ээжигийн садуулсан цагт тэр байна минийхөө. Оо, фая мөнгнаал явах юм да чи. Ном хүн. Алхаад марш. Яра энэ цаатай ч аах ээжиг нь хэл амарс амар дөрмжсэн минийг хөө ээж энэ манай найз хөө сэн бэ но хатам ээчээ ямар гоё штэ юм бэ энэ чи бүр батлаа юм бэ энэ манай ээж бүр танай ээж чи юм уу харин тий за сайн байна уу та хэлцээ ганухай ганухай хүй яна энэ өөр чи нэг жоохон бэлэг авчирсан байгаа маа Ух, ямар гоё бэлэг вэ? Хаанаас авсан бэ? Эй, доотли супермаркетаас. Маа энийг өөрчлөж авсан. Өө зөө. Дотор нэг хатцсан айлан байгаа шүү. Касны нэг балаа юм хатцсан юм аа. Хайнаа ань явах уу гэдэс. За яах вэ? Яах вэ? Хуй яна инара. Фэйсбүүк дээр хараа.
Мариалаг бүсгүйчүүдийн маргалтаа гээд Яа тийм яаж юу вэ? Хичээлийн шинэ жил эхлэл хүүхдүүд шуурхтал багт ихсэл юм яаж юм байв наа? Яах стыдний бэр нэг шүү. Уул ядрах юм юм шүү. Хой, хүүхдүүдийн бүр дуу шуугнаа сарчдсан байна бид нар ч. Одоо юу яасан шүү? Би төрний эмч дуулсан байгаа. Ирээд дагалтыг чи үтсчихээд ажилтч яваа гэж заяа. За. Оо, миний хүү яг хоол унтсан гэдэггүй. Бид чи яваа гэж үгүй шүү. За, махай боо хөргөцний шүл өг юм уу? Хөргөцний шүл өг чи яа болов? Хайр нэг хөргөцөнд байгаа үлдсэн энэ материалаа өсөнийгээд буцалгаа тэгээд мэдчихэм үү? Юу, аха, нааш та тун одоо чи
За, өнөөгөө дэрсэн их чи бас хэлчихээ. Ууца. Оо та бас энэ нүхрийн хэмнэс дахуулаад уучлаарай. За, тэгээ юу таарах хайртай төрөл дуудах шаардлага байхгүй. Намайг миний хар уртаар дуудаж гараа заяа. Хөө ямар сайн бичээд байгаа юм биш. За, 95 тийм төрөл тийм тал тийм юм. Ирүүл бид харуул ухаагаш. Сайн хамраа наагч ирүү. Ингээд нэг тал төрний ихтэй болоод авлаа штэ. Аваа гисэн лач. Бисээ сахагаар ингээд 5000 төгрөг өгсөн ш. Юу чи амжилт олчих. Ama bak.
болсон биш лээ. Чамд ямар гоо ямцтай болох вэ гэдэг хаач нөгөө бохиж нь ухаж байгаа чагаад амдаа ингэ зайлшгүй. Тасана за хайлтгаа дээ. Аа тий. За маргааш нь хоолнд очихаа за. Цалин бугаа юу? Вэ нэг айл амин камера тавиул игээд цог юм уу нэг дүр өгсөн. Таав. Мотрой тэг юм гав. Үзэ. Гарай бугаа. Ага бугаа чи сургууль руу явуул шүү. Чи оо энэ ямар сүртэй хамгийн хүчтэй тоолоор хүүхэд авчихсан. Хүү манай хүү цагаатаа гоо. Аа сайн байна уу? Сайн. Хүү гэж цагаатаа гээд гой гойдаг авчихлаа. Гой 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 оо гой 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 оо. Гой гойд хамгийн гоё. Энэ хоёр одоо байгуулсаа тавьж ирсэн нөгөө маркетингийн задлаа хуваагаад идчихсэн байх та. Гараа уухаадсан гэж тийм. Энд чи юу гойд аваад байгаа хөө? Сүрлөгч явуулсан гинэ хүү маань өгч. Хүү юу юм уу хүү маань ер нь хаа юу хэрэг болж байгаа юм бэ маа гэхдээ. Харин тийм ээ. Ер нь юу гэдэг их учиртай байх юм бэ. Ганц сарын өмнө 10,000 төгрөөр авчихсан бандаа тэгээд ганц цагаан засан дээр ганц сантиметр сараачаа шууд гөлдөн болж байна шүү. Ань тийм гөлдөө. Э. Үчээ. Хонгоо угаа. Эн хурцэгч гэсэн сайд үү? Чи энэ яа? Чи. Оо, бүлди ямар вэ? Яста сайхан бүлдэн байна. Зүлгэ авах гэж. За. Хаврын барьлын компани гацаа таны гарын сутурчаад байна гэсэн шүү дээ. За, тий нэг 20 сая төгрөг өгөөгээл нэг хүн дөрвөлж байгаа юм шиг нэг хитгэн төгрөг өгөөдсөн тий яасан. Тэр чи одоо ингэж байна. Дулаанаа татчихсан юм аа. Таны гарын сутурчаад байна. Одоо 200 сая төгрөг өгье гэж. Тэр бид нэр байр хасгалт орно. Хоёр өрөө байр хийж өгч. Наад юус чиний төрж шүү. Одоо зөв. Одоо энэ зүйл үсэхгүй. Тийм шүү. Одоо нуусан ах цаад болсон цамбарч байгаа. Одоо зөв. Хоёр цай бидний гад. За би одоо зургийг заая. Ганц таны гараас өөр төр гацчаад. Бидээ хэн нэг болдоод болоод ах юм уу? За. Хоёр цай шүү. За би ганц цагаат. Миний бүхшөө. Чи чот хичээлийн шинжил эхлэх үед ухаан авсан юм шиг хамаг хутгаар гоо тавьсан. Хадсан юм нэг чадвар. Охныхоо үлдэг авах хэрэгтэй. За миний хүү, энийг өөрөө өөрөөр дараалал дээр хэвээр тавиад. Ингээд надаас өөрөө алахгүй. Би одоо сургууль руу явах хэрэгтэй. Оо. Миний ч орох тавьчих юм шууд явлаа шүү. Багцтай тавиарай наач байгаа шүү. Юу? Би нөгөө баг. Өдөр энэ ажилт байсан заяо.
Авилах шид олоолаа байна. Авилах тэмцэ газар ганцаараа байна. Яаж вэ? Хоёр танаа гэр бүлээ үү? Яаж вэ? Тэр 200 сая төгрөг өгөх мөнгө 2 өрөө байж бид. Юу яриад та бид юу үлдээж байгаа юм бэ? Юу яриад байгаа бид бүр байх гэдэг үү? Та нар хүмүүс юу чадварч байсан бити аваарэ? Гэвч бүр загтэн мөртлөөс өнөөдөр өөрөө ажилгал аваад дуудагдаад ирлээ. Таны хэрэг нотлогдсон шүү дээ. Бүр баримтаагаар бүр бүр камерт бичгдсэн байлээ мэд үү та? Та энэ үний дараа орж ирээ мэд үү? Зогоо амжилттай тэмцэнэ танаа мэд үү? Та амжилт авч юм аа. Тийм. Авааш. Юу яаж вэ? Манай сургуультай бүр камер зооцсон байл. Энэ амжилт гэдэг чинь бүр чиний хэлдгээр бүр айхтар нюанстай дайр болчих юм байх юм. Нэг ихдээ ингэж болсон охны аав ээж нь хурж ирээд охныхоо нэг хаар уу шилжүүлээд өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би англи үгтэй харж байгаа тэр охны нэг хаар уу шилжүүлээд өгч чинь. Утгасан чинь л аав танд их баярлаа. Та бүхэнд их тас суллаа гэсэн бүр камер харж байгаа ч юм уу. Ийм тох юм. Шууд хаачихсан. Танд баярлалаа. Би нүд харсан чинь. Мерси гэвчихсэн набор. Юу болж үзье гэж ихний гэсэн чинь та манай охинд их тус болсон. Та харж хандж байгаагаар гал нэг юм гаргаад ирсэн. Ингээ харсан чинь говалтай чацаргын дарс. Юу? Би баах байхгүй нэг камер руу харж байгаа. Үгүй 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 явуулсан. Үзэгсэн чинь цүнхээ нэг та голоод юм уу? Голоод юм. Түгэл та энийг. Эний харалтай гал ингээ тус. Боторхаа бүгд төрөв. Өчнөө юм асгацсан. Би ахгүй ахгүй гэж явуулсан байхгүй. Үзэгсэн чинь энэ улсуудын хараг ухаа ямар нарийн үц юм бэ? Тэр муу жоохон охноор тэр том юм өгөө явуулсан байгаа байхгүй. Төнгөж нэгдүгээр ангид орсон. Аа үсгээр ч үзээгүй тийм жоохоо. Амьдрал гэж юу байдгийг мэдэхгүй халах хонгорнууд дээр хараад та энийг авчгаа л да. Аа вэж тань заавал өгөрөө гэсэн гэдэг нь гар нь чичрээ тосоод байгаа юм уу? Тэгэхээр би хэлэхгүй юу? Камер руу харж байгаа хэлсэн юм байна. За багш наадгач аваад өнөөдөр сургуулиудаа хийгээ хадгал юм. Би бүр аваагүй. Маргааш гэрээсээ хүн дагуулж ирээд надаас энийг буцааж аваарай гэдэг. Камер руу харж байгаа хэлэхгүй юу? Өөдөсч тэр камер гэдэг юм чинь хүний хэлж ярьж байгаа яриад бичсэн юм байна шүү. Дараа намайг юу гэсэн хэлж оо та бүр камер руу цэгэлцэн цэгэлцэн авилгал авчулаа гэж байна уу? Юу ацэг дэ? Ноцтой юм болсон. Самартай айлхан гол. Хөөх хитүү чи энэ авилгалтай тэмцэх газар чинь орчуулгын төвчөө байт юм байна. Тэгс энийг юу гэсэн гэж айлхийн алт авсан гэж байгаа уу? 3 үеэр 5 ихнээ 15 ширхэг айлхийн алт авсан гэж миний хэрэг одоо бүр газар авчаад байна. Ичлээ тэр бумаад айлхад авсан үед дуудаж чирэг болчих. Та айлхад авчаа гад ин дуудагтаа. Юу ярьж байгаа? Тэр бумаар нь авилгал авсан усууд энд ирэхгүй байх нь аргагүй. Тэд нар чинь цаанаа хамгаалах намтай юм байна. Намын гишүүд энд ирдэггүй байна. Над чиг нам бус хүн бол зур шууд дуудагтаад ирд юм байна. Одоо энэ хүмүүсийн амьдрах арга ухаан нарийн болсон юм байна. Тэгэхээр ер нь бусдын жишгийг дагая. За миний хүн чи нэг улс төрийн намд гишүүнээр ор. За миний охин ахыхаа орсон улс төрийн намаас өөр улс төрийн намд гишүүнээр ор. Миний хүн энэ хоёрын орсон улс төрийн намаас өөр улс төрийн намд гишүүнээр ор. Чи яаг вэ? Чи яа орсон юм бэ? Па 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 па. За хүүхдүүд би таны улс төрийн намд гишүүнээр ор гэж байгаа чинь авилгал авахгүй биш шүү дээ. Харин авилгалтай тэмцэх хэрэгтэй. Юмыг яаж мэдэх вэ? Нэг нам засаг төрийн солигдтоос нэг дарга өөрчлөлтөд чи ажилгүй бол танаа нам гарвал энэ хоёрыг аваад танаа нам гарч ирвэл энэ хоёрыг аваад бүгд тэмээр ажил хэрэгтэй амьдраад гэж бодох уу гэж бодож байна. Одоо энэ айхтар газар өвгтэй эцгийн сүнсийг багуулад ирсэн. Бүгдээрээ нүглийн амьдчлээ. Эцэг тэр биш. Оо энэ биш. Ихэнц бас биш. Хоцонц бүр биш. Дээд үг биш гар мэнэ. Хамсын миний бий болоод манай гэр бүлийнх нь аюултай ахгүйгээр амьдарч чадна. Тангаргалы. Би хүчтэй сингэнт чакаг нэвтрүүлгийн шин дугаар та бүхэнд хүргэе.